За энэ дээр 1.9 их найд орчин төгөргөний цалин тэтгэврийн хэмжээ бол нэмэгдэж байгаа гэж ингэж ойлгож байгаа. За бас жижиг сажиг өөр асуудлууд бол байгаа. За энэ цалин тэтгэврийг бол одоо дэлхийн жишг эдийн засгийн шинжилгээ ханд бол энэ бүтээмж нэмжээж эдийн засгаа тэлж бүтээмж нэмжээж одоо цалин тэтгэврийг нэмдэг ийм практик байдаг. За манад эдийн засаг тэлж байгаа боловч бүтээмж одоо хэр зэрэг нэмэгдэж байгаа нь одоо нэмэгдэхгүй л байгаа л да. Энэ төсвийн тодтолыг ингээд харахад одоо би бас эдийн засгийн хүний хувьд бол хэд хэдэн зүйл дээр анхаарах ёстой болов уу гэж ингэж бодож байна. Нэгдүгээрт нь бол төсвийн тодтол хийснээр үүсч болох эрсдэл бол энэ тодтолын баримтчилгээ дотор алга байна. Ямар эрсдлүүд үүсч болох уу, ямар арга хэмжээнүүдийг авах уу гэдэг нь бол одоо бодож төлөвлөх ёстой гэж ингэж бодож байгаа. За дэлхийн санхүүгийн одоо энэ зах зээлийн байдал бол ерөнхийдөө хүнд байгаа. Тэг хүнд байгаа. Манайд ч ялгаа байна. За өнөөдөр одоо манай инфляци 11.3% байгаа. За магадгүй энэ одоо өөрчлөлтийг хийснээр инфляци 2% нэмэгдэж болж шүү. Өнгөрсөн жилүүдэд бид 34% инфляцтай 14 орчим их найт төгрөгийг нэмээд иргэдийн харамнаас алдсан. Энэ 2% инфляци хэрвээ гарах юм бол дахиад 600-аас 700 тэрбум төгрөг гарах юм эрсдэл бол бодит эрсдэл бол байгаа. Энийг бол манай засгийн газар энийг харж ажиллах ёстой гэж юм яаж. За ханш тогтвортой байгаа. Энэ сайн үзүүлэлт. Энэ бол юу гэхээр нүүрсний мөнгө валютаар орж ирээд сая тогтвортой байснаа дахиад одоо сулраад эхэлчихлээ. Сүүлийн хэдэн хоногудад сулраад эхэлсэн. За энэ бол их муу үзүүлэлт юм байгаа маа. За хөгжлийн банкны 500 сая орчим долларын төлөх одоо шийдэл бол төгс шийдэл бол гараагүй байгаа. Түүхий эдийн мөчлөг таатаа биш байна. За ингээд цааш нэлийн бодит эрсдлүүд бол байна. Энийг үзэж харах ёстой. Энэ өндөр инфляци бол өрхийн худалдан авах чадварт нөлөөж ядуурлыг бол одоо өсгөөд байгаа юм байгаа. Энийг бол үзэх ёстой гэж. Дэлхийн хэмжээнд ингээд аваад үзэх юм бол төлш эрчим хүч тэг үйлчлэгээний төлш эрчим хүчээс хамаарсан инфляци буурч байгаа боловч үйлчлэгээнийх нь буурахгүй байна. Манад бол аль аль нь ойлгохтой буурч өгөхгүй ингээд яваад байна. За бодлогын хувь 13% байгаа. За энийг дагч нэмж болдошгүй гэж одоо хүмүүс амнаас гарч байгаа. За ингэх юм бол тэр үйлдвэрлэл гэдэг юм бол байхгүй болно. За инфляциг бол тодорхой хэмжээнд барьж болох байх. За зээлийн хувь бол өндөр байгаа ч гэсэн зээл аваад байгаа. Авахаас өөр арга байхгүй. За ингээд цалин тэтгэвэр одоо барьцаасан зээлийн хэмжээ 1.6 их найд болж өссөн. Хадгалалтын барьцаасан зээлийн хэмжээ 1.3 нь их найд болоод одоо ингээд 15% ихний энэ 5 сарын хугацаанд өсчээд байгаа. Гэхмээр за ингээд төвөргний ханш сулрч байгаа учраас энэ төвөргт итгэл бол алдарсанаас 2022 оны жилийн эцсийн байдлаар бол харилцах дансны үлдэгдэл валютын харилцах дансны үлдэгдэл 5.1 их найд төгрөг хүрсэн 39%-аар валютын хадгалалт 6 их найд төгрөг одоо болж ингэж өссөн 84%-аар өссөн. Тийм учраас мөнгөнд тэмдэгтэн уналт гэдэг бол одоо энэ инфляцийг энэ эдийн засгт маш их сүйг нөлөө үзүүлж байна гэж. За энэ бас нэг анхаарах ёстой юм бол энэ дэлхийд ингээд олон тохиолддог энэ цаг үеийн одоо гамшигт үзэгдэл энэ жил одоо болж болшгүй гэж. Эл Нино гэж одоо энэ бол юу гэх хэд талт гэж. Энэ үзэгдэл бол энэ жил одоо үүсч болж байна гэж дэлхийн эрдэмтдүүд одоо тооч. Энэ бол ус эдийн засагт. За тэгээд энэ ялангуяа хөдөө аж ахуй тас эрх орт. Сая 30 гэдэн гараас хүртэл 6 сар ихэн таллаа шүү. 6 сар ихээр цас ордог. Дараа нь одоо 30 гэдэг хүртэл халж. Ийм одоо юмнууд одоо байна. Энэ орлогын төлшөс хоёрлтой холбоотой баян осны ялгаа дэлхийн жихийг монголчууд бол дэлдээл гэж байгаа. Манай эдийн засгийн өсөлт бол ядуурлыг одоо өсгөж байгаа. За ганц зөргийн тэмүүлэг гүшүүн товч хариулчих. Тэгээ та санаа хайлчих. Тэгээ та тодруулаач. Дэгэн тодруулчих. За ганц зөргийн тэмүүлэг дарга. За Батөмөр гүшүүний саналыг бол бас хүлээж авч байна. За үндсэндээ яг бид нарын төсвийн тодтоглыг бол баталж байна. За үүгээр бол нийтдээ бараг 1.9 их найд төргөний тодтол орж иж байгаа. За энэ бол цэвэр ерөөсөө тэр ял багш нарын цалингийн нэмэгдэл болоод за тэтгэврийн нэмэгдэл за мөн одоо бас хүүхдийн мөнгө халамжийн батлагт холбоотой зохицуултууд бол хийгдэж байгаа. За эдгээр асуудлууд нь бол нэг талаа сүүлийн 20 сарын хугацаанд л одоо өндөр байсан энэ инфляцийн түвшинтэйгээ уялдуулж иргэдийн бодит орлого бас нэг 5.9% бол бас энэ жилийн хугацаанд бууж байгаатай уялдуулж хийж байгаа
төрийн одоо төрөөс явуулж байгаа бодлогын зохицуулт гэж ойлгож байна. За мөн дээр нэг талдаа бид нар бас энэ тодтолыг хийж байгаа хажуугаар анхаарах асуудлууд бол байна. За магадгүй сайн тэр яг өөрөө чинь хэлж байгаа тэр эдийн засгийн нэмэлт дотоод эрэлт үүсэх эрсдэл бол байна. Тэгэхээр магадгүй эрэлтийн шалтгаантай одоо инфляци үүсэх эрсдлийг бол бид нар зохицуулах ёстой төрийн зүгээс. Тэр дундаа Монгол Улсын Засгийн газар, Монгол банк бол энэ төлбөрийн тэнцлийг сайжруулах чиглэлээр бол онцгой анхаарах ёстой байгаа даа. За энэ хүрээнд бидний хувьд одоо бас яг энэ төсвийн тодтолыг дагалдуулж ер нь таны саналыг бас үндэслээд их хурлын одоо хууль батлагдсантай холбогдуулж төсвийн тодтол батлагдсантай холбогдуулж их хурлын одоо тогтоолын цэцлийг бол бас гарах хэмжээтэй байна гэж үзэж байгаа. Монгол банк бол засгийн газарт тодорхой энэ одоо үнийн өсөлтөд сэргийлэх, инфляцийг докторжуулах, бууруулах чиглэлээр бол бас бодлогын ажлуудыг хий гэсэн чиглэл одоо гэсэн энэ тогтоолыг бол бас улсын хурлаас гарах нь бол зүйтэй байна. Тэр дундаа бидний төсвийн мөнгөний бодлогын одоо тохиргоог бол тухай бүр авч хийж яхад бол бас тодорхой зохицуулах боломжтой бол бүрдэх баха. Инфляцийг бууруулах болоод төлбөрийн тэнцлийг сайжруулах чиглэлээр. За саяын энэ валютын ер нь бас нэг анхаарах асуудал бол яг ба экспорт бол нэмэж байгаа. Нүүрсний экспорт болоод за уул уурхайн бүтээгдэхүүн тэр дундаа бас түүхийн одоо экспортууд нэмэж байгаатай холбогдуулаад бид нар бас нэг энэ валютын цэвэр дотогшлох одоо дотогшлох урсгалыг бол нэмэгдүүлэхэд бас бодтой бол анхаарах зайлшгүй шаардлагатай байна. Тухайн бид бүхний гаргаж байгаа экспортын бүтээгдэхүүн болгон эргэгээд буцаад цэвэр валютаараа орж ирдэг байхын зохицуултыг бол хийх ёстой. За үүнтэй холбогдуулаад бас ер нь эсрэгээр одоо орж ирэх урсгалыг нэмдүүлэхээс гадна гадагшаа урсж байгаа урсгалыг ч гэсэн бас тодорхой хэмжээ зохицуултыг бол хийх шаардлагатай байна. Магадгүй нөгөө нэг импортын орцыг шаарддаг тодорхой бас гадаадаас бид нар импортоор бараа бүтээгдэхүүн авдаг барилгын салбарч гэдэг юм уу тодорхой томоохон төсөлтүүд байгаа. Тэгэхээр энэ дээр ч гэсэн төлбөрийн тэнцэлд үзүүлэх нөлөөллийг нь бид нар харгалзаж хийж магадгүй хойшлуулах гэдэг юм уу эсвэл тодорхой хэмжээнд барих энэ зохицуултуудыг бол хийх бодлогын зохицуулт бол бас хийж болно гэж бол хараад байгаа. Энэ дээр бол мэдээж Засгийн газар, Монгол банк энэ асуудлууд дээр хамтарч ажиллаж болов энэ төсөв мөнгөний бодлогын тохиргоог бол зохицуултаар хийх энэ боломж олцоо бүтнэ. Үүн чиглэлсэн магадгүй одоо тодорхой тухайлсан, тусгайлсан энэ хуулийн заалт бүхий одоо чиглэлийг хуцаатаагаар эргээд улсын хурлд танилцуулахар бол одоо улсын хурлын тогтоолыг бол зүгээ баталж гаргая гэсэн бол төлөвлөгөөтэй байгааг бас танд хэлэх байна. За багагийн Батмөр гүшүүн тодруулжсан. За тэр засгийн юу улсын хурлын тогтоод гарах хэвээр энэ дээр бол инфляци хязгаарлах хан шиг тогтвортой барих үүргийг засгийн газар төхөн зүйтэй. За энэ манай энэ гадны эрдэмтдийн нэг хийсэн судалгаа ба шүү. Монголын нэг хувийн эдийн засгийн өсөлт ядуурлыг 0.6 хавар өсгөж байна гэсэн. За энийг одоо хийх хэвээр судлах хэвээр. За дефолт гэдэг юм бол холдсон гэж бас ойлгож болохгүй шүү. Зарим одоо төлөх ёстой төлбөрүүд одоо хүртэл сонгогдоагүй байна. Тиймэр сараас Монголын эдийн засаг дефолт инфляци гэж хоёр том эрсдэл байгаа. Энийг одоо хийх ёстой гэж. За манай эдийн засагт бол хариу нэгсэн маш их болон асуудлууд байна. Тиймэр сараас энэ тодтолтой холбогдож гарах энэ эрсдлүүдийг одоо маш сайн тооцож түүнийг удирдах ажиллах ийм шаардлага бол одоо байна гэж ингэж үзэж байгаа. За энийг одоо тогтоолдоо маш сайн тусгаж За засгийн газар энийг энэ гарах эрсдлийг маш сайн удирдах ажиллах юм. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.